Ганцхан тохиох мөч хонгор чамдаа зориулсан бэлэг хүн бүхний сонгох хэрэглээ хормын хямдрал номингоос эхэллээ. Данд гаргалаа. Урамшууллын хугацаа 5 дугаар сарын 1-ээс 31-нийг дуустав. Unitel. Сар шинийн соёлтой хэрэглээ 100 төгрөг Монгол шуудан. Дүрсээ харж ярилцах боломжтой боллоо. Илүү дэвшилтэд 3.5G технологи. Mobicom. Чирэлтэй нэмсэглийг бэлэглэнэ. Өглөө бүр шинэхэн амтыг мэдрүүлэгч сөүлсөв. Сайн нээжийн зөв сонголт. Жалам хар зөвхөн Монгол гавчуудаа зориулав. Цан тусал торхон мэдрэмж. Анар жуус. Шингэн жүжин зоолон амтыг эх орондоо үйлдвэрлээ. Зоолон. Хоолны халбгаар 3 удаа унана. Ханиадны эсрэг хамгийн хүчтэй эм. Би уулзахаар очив. Зүгээр би бас үнсээд буцна. Сэтгэлийн хөдөлгөөнөө дуут мессежээр Skytel. Онч мэрэгэн алсын хараа хөтөч маань болов. Спирт гол бурам 35 жил. Дар илүү дэвшилтэд 3G технологи. Mobicom. Миний охин сайхан дуулдаг болжээ. Tunamalcom, connecting your world.